За Мартыг Visual сонсоо юмнууд Март амар гарсан. шатсан. Яа, энэ клип бас амар хэцүү болж исэн. Зөө. Тийш. Бэс найз. Усанд орж ирсэн шүү дээ. Өөрөө аа тийм шүү дээ. Йоо, яг тэр хэсэг нь гарахаар та нарт яг зүгээр нь харагдлаа ярьж байгаа. Амар Явж байгаа хүүхэн юм уу? байсан бас. Гэтэ бас үнэхээр гоё сэтгэл зүрхээ Дашин- зориулж исэн. Дашрам дэлхт ер нь бол би энүүгээрээ дамжуулан хэлчихье. За саяны клипийг үзүүштэй клип энэ залуусаа ийм болох нь ш төрөө жинзоо. Айгу би ч одоо яах Уран вэ? чаваарэ. Тэгээ тэр тусмаа зүг караокегийн 112 дугаар өрөөлөө хаалга нээж болохгүй юм шүү. Тэгвэл таарах нь Баригддаг юм биш Тэгээ шүү. баригддаг юм Октод биш. хоорондоо ингээд мэдчихдэг Мэддэг байгаа юм биш шүү шүү, яриад тий. гээд. Битгий найзууд руу бичиж байгаарэ. Аюултай те. Групп чат Аюултай юм тэр ч гэж энэ уусаа хийж байгаа үйлдэл нь өөрөө буруу. Буруу л байл та Тэр тийм. ч одоо аюултай гэж хэлэх юм ч үсэн. Ийм аян мөрнүүлээ. Үнэн, Үйлдэлээ буруу шүү. болцгоё гэд. За тавь. За энэ одоо Март гэж байгаа шүү дээ. Энэ чи одоо хиддэг байсан юм бэ? 22 онд шүү дээ. Чи юм ямар Яг нэг юм насаа санаж хэлж байна байна уу? Юу илээ гэж бодсон. Амар бэби байсан юм амартай чи. Битүүрийн гэхдээ бүх клип ер нь л дандаа амар даарсан л байсан. Тэгээ үсний ямар амар үсний ямар мухай юу юм бэ? Гівцсэн юм. Арсан ч. Гэтэ ер нь Blackpink энтрийн behind the scenes энтриг үзэхээр ер нь бол менежерүүд нь ингээл бүгд л уг старт юм шиг байгаа. Тэгээ нөө дулаал энтер байхгүй том юун дотор те. Энэ бол Монгол гадаад ч гэлтгүй ер нь л тийм байт юм шиг хүн те. Золиос эрэхтэй. Золиос эрхтэй. Чи одоо тийм сэрэн байх хэрэгтэй юм ёстой гэсэн тийм нөхцөл байна. Байхгүй л те. Гэтэ яалч нөгөө нэг тэр чинь нөгөө нэг байнга дотор нь хүн амьдэрдэг учраас халаалт малаалтын нэг амар хийдгүү юм Тийм шиг. зардал мардал гаргахыг хүсдэг юм байна. Тэгээ урсгал зардлаас их гардаг ч юм л яал нэг чинь том юу павильон шиг юм байгаа юм чаа. Тэ. Тойртой нэрээ жоохон харагдаж байна те. Нэрээ. Зам. Бас л амар personal нөө ёо ямар ёо. Бухтуул. Хөө бүтэн ямар ч бүлээн Дулаал уу. Өөрөө. Бүр час бүтэн. Фөө. Чи бүр чичирч мичрэхгүй шүү дээ. Ирүүн ингээд зуурч Зуурцаа. Тэгээд аим өрөвдөлтэй байсан. Энэ ус ч гэсэн хүүтэй. Энэ гал командын машин ус асалж байгаа юм байна. Үгүй юу? Гэхдээ энэ Шалаакаар. студ дотроо шалаакаар. Тийм хэлчихсэн шүү дээ. Чи ингээд үснийх нь бодог нь гоожоод эндээс нэм улбар шар ус гоожоо харагдсан. Балахгүй шаарцсан. Одоо энэ браных нь тэр eat me гэсэн амар гоё. Энэ хаана авсан дүрс вэ? Студ. Энэ яг нэг студ дотроо л Аа авсан. гоё харагдаж байна. Тавлаасаа л. Айгуу уртай. Тэр манай халиун бол үгэлчих гээл хэд юм бэ те болж Жохон өгөө нэг тийм гоё. Над дээр аян жоох K-pop-той болгоод өгөөч гэх. Манай хамтлагийн main rapper юм чинь. Топ GT2 юм биш. Тий. Аа таа. Яа. Одоо л харангууд ингээд тухайн үед бол ингээд амар хоёр ингээд юм ихч. Тэгээ одоо харангууд ингээд baby baby царайтай амар. Нөө яаж ч дараатлаа будаад ерөөсөө Нөө нэг хүүхэн царай налга. Энэ бас амар фаны зэ. Гаднаас нь ингээд үрс авч байгаа шүү дээ. аа Тэнгүүт энэ дотор талаасаа гадна л руугаа юу ч харагддаггүй Аа. заяа. Камер хаана явж байгааг нь мэддэг. А, өөрөө. хаашаа харж байгаа юм мэдгүй. А тийм үү? What the fuck? Тэгээ бид нар зүгээр зүүн савнгороо л ингээд хэлсэн. Гэтэ тэр нь бараг зөвүүн ч юм уу Ингээд дотроо тавтай. Тэр нь болцсон л юм байна л да. Гадагшаага Тэгвэл камер юу ч руу анхаарал сарних л байсан юм байна л да. Тэгэл энэ бас. Вау. Тэгвэл энэ минь харин амар харагдчих. Яг ингээд чигээрээ харахгүй яг энчээ байгаа гэж хартсан те. Тэ. Ер нь бол бараг ийм өөртөө ийм яриад байгаа юм шиг тийм л юм. Манай хоёр чи ер нь айгүй personal ч дуу идэг юм байна. Харж байгаа юм шиг те. Тий. Энэ хоёр чи Тэрийг бас клипээрээ гаргаж байгаа юм болоо. Миний төрөйтэй. Та. Өөрөөс амар хийчихсэн. Яа. Ер нь юу юм бэ? Super, super nice. Та хоёр багасаа Амар. K-pop Та хоёр сонсдог ямар байсан өөр чи амар та хоёр Нөлөөлсөн юм байна. Амар юм. Амар нөлөөлсөн тий. Сайн бэлдсэн Тий, жишээнгүй л одоо би хэрвээ дуучин байсан бол яг одоо нөө Америк рэпер мэпер сонсон явцсан би камерны өмнө та хоёр шиг ийм харизматай ингээд жүжиглэлт мүжиглэлт байхгүй багс. Тэнгуут чинь та хоёр чи яг бүжиглдэг байсан гэж юм, дуулдаг байсан гэж юм. Дээрээс нь ер нь бол тэгээд айдол болохыг хүсдэг байсан хүүхд болгон толныхоо өмнө гараад ингээд тайзан дээр гарч байгаа юм шиг чи ч гэсэн тэгдэг байсан гэж байна тий. Тийм шүү. Толныхоо өмнө гараад ингэ нүдэн энэ өөрөө Гараад гэж ирэх юм шиг. За баярлалаа зайрмаг эцгээ. Наганы нэг. За энэ. Ягааны Ice Mark, Боломжтой дээр Ice Mark, Double D. Passion fruit. За бат. Тийм давхар давхар амттай гэсэн. Цацсан хоёр маруучин дотор байгаа гэсэн. Тэгээд Окей. Өнөөдөр сингл байсан бол маргааш Чи маргааш double double авлаа. За. За.